Сайн байна уу? Астрал усад сурч амьдарч байгаа нийт оюутнуудаа энэ өдрийн мэндийг хүргэе. Бид хоёр аль ёсоор Сидней дэх Bridgeview агентийг төлөөлөн ажиллаж байна. Тэгэхээр Bridgeview агентлаг маань Австралийн хамгийн том агентлаг бөгөөд манайх бүх ихтэй сургуулиудтай хамтарч ажилладаг. Тэгэхээр Австрал улсад суралцаж байгаа оюутнуудын хувьд хамгийн чухал зүйл бол визний асуудал байдаг байна тийм үү. Тэгэхээр бид хоёрын зүгээс та бүхний визний асуулт болон бүх зөвлөгөө мэдээллийг үн төлбөргүйгээр хүргэх гэж байгаадаа баяртай байна. Тэгэхээр визний сонголт, оюутны визний сонголт ерөнхийдөө бол Монголоос гэр бүлээ урьж авч ирэх гэж байгаа. Эсвэл dependent-ээр авч ирэх гэж байгаа. Энд богино хугацаагаар ирээд сонгуулах гэж байгаа гих зэрэг бүх мэдээллийг манайхаас ирээд үнгүй аваарай. Үүнээс гадна зөвхөн визатай холбоотой бус одоо өдөр тутмын гүн тулгарч байгаа асуудлаараас холбогдох боломжтой. За тэгээ манай Bridgeview office маань 1-р 5-р өдөр 9:30-аас 6-агийн хооронд ажилладаг байгаа. За тэгээд зарим нэг хүмүүс маань завгүй гээд завгүй байх тохиолдол байгаа. Тэр хүмүүс маань зүгээр санаа зовлтгүйгээр бид хоёрын дугаар олон Facebook хаягаар мессеж өгөх боломжтой байгаа шүү. За мөн Сидней хотоос өөр газар сурч байгаа Монгол оюутнуудтай ерөнхийдөө уулзсан Facebook зөвлөгөө мэдээлэл мөн визийн сонгож өгөх үйлчилгээгээ ер нь хүргэсээр байгаа. За тэгээд бас email хаягаар ч гэсэн холбогдож болно тийм үү? Ерөнхийдөө бол бүх төрлөөр холбогдож болох юм лэн бүгднийгээр нь холбогдохтай Viber, WeChat юу гэдэг бүх болгоноор. За тэгэхээр бид хоёр яг энэ тийг адилхан инегээд та бүхнийг ангаан гутал харагдах болохоор та бүхэн бидний дээр ирж зөвлөгөө мэдээлэл үйлчилгээгээ аваарай. За баярлаа. Баярлалаа.